Тэгээ hi guys, би өнөөдөр candy болоос авсан байгаа. Тийм, тэгээд аймар гоё байна. Гоё байдаг юм байна. Тэгээд би candy болоос авч чадсан байгаа. Yeah. За тэгээд тэр энэ юу вэ? What the fuck? Хайр талаас би энийг мөнгө хүртэл авсан, тэгээд тийм одоо тэг мөнгө маань 83 мянга байна да, тэгээд. Нэг минут гинэ, нэг минут хүлээе хэдүүлээ. За тэгээд тэрний өрөөнд хэдүүлээ Candy Blossom яаж авсныг би та нарт тайлбарлана. Эндээс одоо энэ Angry Birds тэр би яагаад энэ дээр дараад 25 short он жимснүүдийн Angry Birds тэр хөөх байгаа. Тэгээ энэ Candy Blossom дээр 50 ширхэг Golden Egg гарна. Миний дээр 60. Би энэ би нэгийг авсан болохоор. За тэгээ ингэж 25 shard Candy Blossom shard март гэж өгөх байгаа. Тэгээд yeah. Тэгээд би аймар амархан авч чадсан. Тэгээд та нар 7 хоног байгаа шүү. Тэгээд Candy Blossom аваарай. My Candy Blossom, Candy Blossom. Yeah, hello Candy Blossom. За тэгээд ингэж аваад эндээс яагаад тэгээд эндээс яваад тэгээ эндээс аваад эндээс ингэж авсан. гэж тийм юу юм юу вэ? А хог тэдний шоко энэ бага. Гэр shop дээр юу байна? Watering can. Оо, гацаад энэ гацаад энэ лаг лаг. За тэгтээ ингэ авчээ. Үү, Godly Sprinkler. За өөр өөр. Наа өөр хог. Nobles online. За дөөрхэн garden та нарт харуулъя. 8 6 секунд. 1 секунд. За бүм. My main garden. Yeah, би миний garden ер нь хоор зүйлтэй юмнууд байгаа тий. Одоо ингээд аймар ховор ховор юмнууд байгаа. Тийм. Миний garden дүнэлгээ өгөөрэй. Комментэн дээр. Sour melon, egg, fruit. Ингээд юм ховор ховор шиднүүд байгаа. За одоо тэг контент болсон тарь. Yeah. Let's go. Let's go Candy Blossom. За хаана тэр. Тэг миний бамбуу нар маань аймар гоё бүтээсэн байгаа. Тийм. Тэгээд Candy Blossom тарья да эхлээд услагч аваад. Тэгээд хэдүүлээ тарья. Can watching can. Okay. Хаана хаана nine. За Candy Blossom хаана тарих вэ? Тэгээ энэ хол дүү энэ тал ирч та. 12 минут, what the За 12 минут юм байна. Ямар хурдан ургацтай байна. Яа. За за хамаагүй. Блинк гэдэг жил боллоо л доо. Пүү, ямар хурдан ургаж юу. За ямар хурдан ургачлаа. Candy Blossom, let's go. Тэгээд энэ бичлэгэн дээр part 2 гэж байгаа. Тэгээд та нар комментэнд part 2 гэж бичээрэй. Тэгээ одоо энэ аймар гоё хасдаг ингээд гүйтдэг юм билээ. Тийм. Ингээд нэг юм байгаа. Тэгээ энэ дуу гаргадаг юм билээ. Тэгэхдээ сонсогдохгүй. За тэгээд мастер унтраа начлаа. Тэг хамаагүй хамаагүй. Тэгээ ингээд гэсэн гэнт плюс авсан юм да. Let's go, let's go, let's go. I so happy W me, okay? Тэгээ та нар яг үедээ like, subscribe дараарай. Тэгээ комментэн дээр part 2 гэж бичээрэй. Тэгээд түр түр баяртай guys. Тэгээ намайг дэмжээрэй. Тэгээ коммент, like, subscribe заавал дараарай.